Манж гүрний хориотой ордонд шөнө бүр юу болдог байсан бэ? Өнөөдөр бид хятадын түүхэнтэй хамгийн эрсдлийн эмэгтэй бөгөөд төмөр нүүртэй дарангуйлагч Циши хатны амьдрал болон түүний үйлдсэн бүхий л бузар булаа бусармөг үйлдэлүүдийн талаар ярилцах болно. Тэрээр Манжчин улсын хамгийн дээд зэрэглэлийн хатан бөгөөд бие даан хязгааргүй эрх мэдлийг хэрэгжүүлж байсан юм. Чин улсын 10 дугаар хаан Бүрэн засаг хааны төрсөн их 11 дугаар хаан Бадаргуйлт төр хааны нагц игч бөгөөд 47 жилийн турш төрийн мэдлийг гартаа хатгсан байсан билээ. Нэрийг нь Лайнер гэдэг байсан ба албан ёсны цод нь Хэшин хэн хат юм. Гэхдээ таны мэдгүй нэгэн сонирхолтой түүх бий. Түүний энэхүү шунал алдаатай бодлого нь манай Монгол улс Манжийн дарлаас салж тусгаар тогтнолоо олж авахд маш том түлхэц болсон гэдгийг та мэдэх үү? Манж гүрнийг мөхл рүү хөтөлж Монголд эрх чөлөөний үүдийг нээж өгсөн Циши хатны зочирдом түүх рүү хамтдаа харилцгаая. Циши хатан 1835 онд Бээжин хотод Хэжүн гэх доод тушаалын түшимлийн охин болж мэндэлсэн байдаг. Эцэг нь олон мужуудад түшимлэр ажиллаж байсан тул Циши багасаа л түшмтийн нийгмийн амьдралын мөн чанарыг ойлгож өссөн байдаг. Гэвч тэрээр тухайн үеийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ялгуурлан үздэг үзлээс болоод манж хэл сурч чадаагүй гэж үздэг. Харин эрдэм номтой түшмлийн охины хуваар хан зүсгийг бичиж унших хэмжээнд суралцаж хатгамал хийх, хөгжим тоглох зэрэг эмэгтэй хүнд хэрэгтэй эрдэмд маш сайн суралцсан гэж үздэг. Тэрээр 17 настайдаа үзэсгэлэнтэй төрхөөрөө Чин улсын 9 дугаар хаан Түгээмэл Элбэгт хааны хараанд өртөж сонгогдсон байдаг. Ингээд тэрээр Чин улсын тансаг зэрэглэлт хүрээлэн болох Янгмийн Янд амьдрах болсон байдаг. Гэвч тэрээр ердөөлнийг доод зиндааны татвар юм байсан бөгөөд тэр дундаа хамгийн доогоор буюу 6 дугаар зэрэглэлт багтаж байсан юм. Эрх мэдэл шунсан тэрээр зүгээр сусангүй. Тэрээр хааны хайрыг татаж хатны судалт хүрэхийн тулд тайгнуудад хахуулөгч хааны байнга явдаг замаар зориуд эргэлддэг байлаа. Түүнчлэн өөрийн төрхийг хамгийн үзэсгэлэнтэй болгохын тулд шууны сангасаар хийсэн ерөн сан гэх тосоор нүрээ угааж харьсаа цагаан болгохын тулд өдөр бүр сувдны нунтаг уудаг байсан гэдэг. Мөн өдөр бүр 2 хөхүүлэхийг дуудаж тэднээс гарсан шинхэн хөхний сүг өдөрт 1 агийг уудаг байж. Гэвч ийм хичээл зүтгэл гарсан ч Түгээмэл Элбэгт хаанаас төдийлөн хайр хүндэтгэл хүлээж чадаагүй юм. Учир нь тэрээр хааны төрийн хэрэгт оролцож зөвлөгөө өгөх гэж оролддог байсан гэж үздэг. Үүнд дургуутсан Түгээмэл Элбэгт хаан түүний нүүрэн дээр хитрхи дээрэнгүй залжин хэмээн зэмлдэг байсан байдаг. Тухайн үеийн Чин улсын ордонд татвар эм төрийн хэрэгт оролцохыг хатуу хоригддаг байсан тул Цишигийн энэ үйлдэл эртний уламжлалыг үл тоомсорсон хэрэг байсан байдаг. Энэ үед Цишитэй ижил хугацаанд орсон Жин гэх эмэгтэй ердөө 4 сарын дотор 5 дугаар зэрэглэлээс шууд хатан судал заларсан байдаг. Циши түүнд үргэлж атаархаж насан туршдаа хорсдог байв. Энэ хатан бол Хэжин хэн хатан буюу дорнод хатан байлаа. Гэвч Циши хүмүүсийн шүүмжлэлийг үлтоон хааны анхаарлыг татахын тулд дуулах хавьяасаараа Түгээмэл Элбэгт хааны анхаарлыг татаж хааны ивэл багтан Үй хатан болж өргөмжлөгдөв. Үүний дараа 1856 онд Циши хүү Бүрэн засаг хааныг төрүүлэхэд хүүтэй болсондоо туйлын баярлсан Түгээмэл Элбэгт хаан түүнийг Үйгөө буй буюу Эрхэм хатан болгон өргөмжилжээ. Ингээд тэрээр татвар эмийн амьдралаа дуусгаж хатан судалд суусан байдаг. Түүнийг хүү төрүүлж шинэ хатан болсон ч ордны дотор нөхцөл байдал үнэндээ маш замбраагүй байлаа. Хар тамхины дайн болон тайпингийн бослого дэгдэж байсан үе юм. Ийм нөхцөл Циши хааны хайрыг алдахгүй тулд бүх хүчээ зориулах шаардлагатай байсан тул өөрийнхөө Бүрэн засаг хааныг хүсэхөөс татгалзахад хүртэл хүрсэн байдаг. Түүний эрх мэдэл хүрэх шунал их хүний хайрыг ялан дийлсэн гэж хэлж болно. 1860 онд хар тамхины 2 дугаар дайны үеэр Англи, Франц зэргүүд Бээжинг эзлэхэд Циши хатан Түгээмэл Элбэгт хаан болон дорнод хатны хамт Хэжө рүү дөрвсөн байдаг. Гэвч Түгээмэл Элбэгт хааны дүү Гован Хэшин Англи, Францтай хэлэлцээ хийж асар их хэмжээний нөхөн төлбөр төлж газар нутгаа буцааж авах Бээжингийн гэрээг байгуулснаар энэ хэрэг намжив. Гэвч удалгүй Бээжингийн гэрээгээр Оросын эзэнт гүрэн газар нутгийг дахин эзлэхэд Түгээмэл Элбэг хаан уур бухимдал өвчний улмаас ердөө 31 наснда насан эзэслсэн байдаг. Яг үүнээс л Цишигийн эрх мэдлийн төлөөх тэмцэл эхэлдэг юм. Тухайн үеийн Түгээмэл Элбэгт хаан болон дорнод хатны дундаас хүү төрөөгүй байсан тул Цишигийн хүү Бүрэн засаг хаан Чин улсын 10 дугаар хааны ширээнд цугсан байдаг. Бүрэн засаг хаан ердөө 6 настай байсан тул Циши хатан дорнод хатны хамт хөшгөний ардаас төрийг барихаар зарлав. Мөн Түгээмэл Элбэг хааны дүү Гован Хэшин
төрийн зөвлөх банкын хуваар улс төрд гарч ирсэн байдаг. Үүнд тухайн үеийн бодит эрх мэдлийг атгаж байсан сүүшүүн заюун зэрэг түвшинтээс бүрдсэн асран хамгаалагчдын зөвлөлд ургицлээ илэрхийлжээ. Үүний хариу Циши хатан ямар ч өршөөлгүйгээр Шинюгийн эргэлтийг дэгдээж өөрийнх нь эсрэг зогссон бүх түвшинтийг цэвэрлсэн байдаг. Энэ үйл явцад Гован Хэшингийн гавьяа маш их байсан. Төр барих эрхийг авсан Циши хатан эрх мэдлээ хадгалахын тулд өргөжлүүлэн хичээж байв. Цишиг эрх барьж байх үеийн Чин улс гадаадын шахалт болон Пётлын дэг журмын зардлаас болж шинжилэл хийх шаардлагатай тулгарсан үе байлаа. Үүний тулд Циши хатан Жонго Фан, Ли Хунжан зэрэг хан үндэстэн түвшинтийг томилж баруун твийн техник технологиг нэвтрүүлж улс орноо хүчрхэгжүүлэх янмуу хөдөлгөөнийг хөрнүүлв. Цишигийн төр барих хугацаанд бүрэн засаг хааны насанд хүрсэн 1873 онд дуусах ёстой байсан ч Циши элдв арга мэх хэрэглэн төрийн хэргийг үргэлжлүүлэх удирцаар байв. Тухайн үеийн бүрэн засаг хаан өөрт нь үргэлж хатуу ханддаг төрсөн их Цишигээс илүү намун зөөлөн ааштай, дорнод хатанд илүү илэгтэй, түүнд хайртай байлаа. Овжин Циши үүнийг аль хэдийн анзаарсан бөгөөд хүүхийнхээ энэ байдалд тун дургуйцдаг байв. Бүрэн засаг хааныг 15 нас хүрэхэд дорнод хатан Циши 2 цүт бүсгийг санал болгосон ба гэвч хаан Цишигийн санал болгосон бүсгийг биш дорнод хатны сонгосон алуутай бүсгийг хатнаар залжээ. Үүнээс болж Цишигийн хүүгээ үзэн ядах хорслон дээцэгтэй хүрсэн байдаг. Циши уур бухимдлаа барьж чадалгүй хүүдээ хичээл номч саад болж байна. Хатны өрөөнд бүв ор гэж хатуу тушаадаг байв. Ихэнхээ хатуу хяналтанд дор хатантайгаа ч уулзаж чадахгүй болсон бүрэн засаг хаан найзуудынхаа ятгалгаар янхны газруудаар хэсүүчлэх болж эцэст нь төмбөө өвчин туссан байдаг. Төмбөө туссан хааны бүх биеэр улаан толб гарч хаан галзуурах бий гэж эмээсэн Циши ордноос бүх толийг хураалган ордны эмч нарт энэ бол хааны гэр бүлийн нэр хүндийн асуудал тул хэрв гадагш задруулбал толгой чинь үлдэхгүй шүү гэж сүрдүүлсэн байдаг. Эцэст нь бүрэн засаг хаан ердөө 19 настайдаа насан эцэслэж түүний албан ёсны үхлийн шалтгааныг түүхэнд цэцэг өвчин гэж тэмдэглэсэн байдаг. Бүрэн засаг хаан таалал төгсгөд Чин улсын ордон дахин үнэн самунд автав. Гэхдээ ганц итгэл найдвар нь хаан агсны хатан жирэмсэн байсан бөгөөд хэрв хүү төрвөл хаан ширээнд суулгах боломжтой байлаа. Гэвч Циши үүнийг зүгээр орхисонгүй цэрэг хөдөлгөөн уламжлалт хаан ширээ залгамжлах ёсыг бүр мөсөн үл тоомсорлов. Тэрээр өөрийн төрсөн дүү болох Шүнван Хэшин нарын дундаас гарсан хүүг өөрийн өргөмөл хүү болгон хаан ширээнд суулгав. Энэ хүү бол Чин улсын 11-р хаан Бадаргуулт төр хаан бөгөөд тухайн үед дөнгөж 4 настай байлаа. Хүү хэтэрхий баг байна гэх шалтгаанаар Циши төр барих эрхээ үргэлжлүүлэн авч үлдсэн байдаг. Бадаргуулт төр хаан бол Цишигийн эрх мэдлийн төлөөх зүгээр л нэг тоглоомын хаан байсан юм. Циши энхүү төр барих нэрээр дахин улс төрийг гартаа ав. Хууль ёсны дагуу дорнод хатан хамт төр барих ёстой байсан ч эрх мэдэл чунсан Цишид түүний оролцоо таалагдсангүй. Тэгтэл 1881 онд дорнод хатан гинт нас барьсан тухай мэдээ ирэв. Албан ёсны шалтгаан нь тархины цус харвалт гэсэн ч Циши түүнд хортой будооны бов илгээж хордуулсан гэх цуу яриа байдаг бөгөөд түүхчид үүнийг үнэн байх магадлалтай маш өндөр гэж үздэг. Юутай Циши өөрийн нүдний өргөс байсан дорнод хатны үхлийг ашиглан эрх мэдлийг ганцаараа атгав. Бүр Гован Хэшинийг хүртэл улс төрөөс цэвэрлэв. Бадаргуулт төр хаан Цишигийн хатуу хяналтанд дор өсч байлаа. Циши хаан хүүгийн сургалтанд биеэр оролцож хичээл дуусгаад дуудаж тухайн өдөр юу сурсан талаар асуух зэргээр дотн их хүүгийн харилцааг хадгалахыг хичээж байв. Хаан 19 нас хүрсэн 1889 онд ч Цишигийн хяналт хүргэлжсээр байлаа. Хаан өөрийн хайртай эмэгтэйгээ авчрахыг хүссэн ч Циши зөвшөөрөлгүй өөрийн өөр нэгэн зээ охин болох Жинфэнийг хатнаар суулгасан байдаг. Бүр татвар юм нарыг хүртэл Циши өөрөө сонгож өгчээ. Тухайн үеийн Циши хэдийгээр тэтгэвртэй гарсан нэрээр Чин улсын тансаг Ихва Юан ордонд амьдарч байсан ч төрийн хэрэгээс нэг ч хором хараагаас салгахгүй бүх зүйлд оролцож байлаа. Үүнээс хэдэн жилийн дараа буюу 1895 онд Чин улс Ан Японы дайнд дэгдэхэд цочирдон ялагдал хүлээсэн байдаг. Түүний өрнүүлсэн янмуу хөдөлгөөнч энд нурж унсан юм. Дайны ялагдлыг зөвхөн Цишигээс болсон гэж хэлж болохгүй ч түүний нөлөө огт байгаагүй гэж огт хэлж болохгүй юм. Дайн дэгдэж байхад Циши зөвхөн өөрийнхөө 60 насны ойд анхаарлаа хандуулж дайныг үл тоомсорлож байлаа. Он боёрт зарцуулсан мөнгө 10 сая ланд хүрч байлаа. Мөн тэрээр хар тамхины дайны үеэр сүрсэн Ихваян ордноо улам тансаг болгож сэргийн засварлахад асар их шунаж, асар их сая лам мөнгийг зарцуулжээ.
Энэхүү үрэлгэн байдал нь цэргийн төсөв дутагдах ноцтой нөхцөл байдлыг авчирсан юм. Тухайн үеийн Чин улсын тэнгисийн цэргийн хүчин чадал асар том байсан ч түүнийг арчлах зарлалыг огт гаргаж өгөөгүй юм. Эцэст нь их бөөний сум дутагдахад харьны оронд шош болон шаврыг дүүргэж зардлаа хэмнэн олигтой сургуулилч хийлгүй дайнд оржээ. Үр дүнд нь мэдээж Чин улс асар том ялагдлаар дууссан юм. Дайнд ялагсны улмаас Чин улс 200 сая лам мөнгөний түхэн төлбөр төлж 50 тэргүүтэй олон арлуудыг таслан өгөх тэгш бус Симоносекийн гэрээг байгуулжээ. Энэхүү дайны нөхөн төлбөрийг төлөхийн тулд Чин улсын сан хөмрөг бүр мөсөн хосож улмаар 10 Монголоос асар их татвар нэхэж Хятадын тариаланчдыг Монгол нутг руу нүүлгэн шилжүүлэх шин засгийн бодлогыг хэрэгжүүлэх шалтгаан болж улмаар 1911 оны Монголын тусгаар тогтлын хувьсгалыг үдээсэн түүхтэй. Ингээд биеэр төрж байсан Бадравуулт төр хаан Цишигийн дарамтаас гарахын тулд Тань Ювэй, Лян Чицав нарын шинжлэгч үзэлцэнүүдтэй холбоо тогтоож цэргийн болон төрийн шинжилгээ хийхийг оролдов. Тэгээд 1898 онд Үшүүгийн шинжилгээг хэрэгжүүлжээ. Гэвч Циши хатан Юаншикай зэрэг консерватив төшмөдүүдтэй хамтран цэргийн эргэлт хийснээр энэхүү шинжилэл ердөө 103 хоногийн дараа дарагдсан юм. Эцэст нь Бадравуулт төр хаан Цишигийн тушаалаар Интай арал руу хоригдож Циши хатан хаан хүнд өвчин туссан гэж худал хэлэн дахин төр барихаар судалтаа сув. Түүнчлэн шинжлэх хөдөлгөөний гол удирдагчдыг бүгдээринг нь барьж устгасан байдаг. Төр барих судалтаа дахин суусан Циши хатан Бадравуулт төр хааныг суудлаас нь буулгаж Юанвангийн хүү Фужунийг хаан болгохыг оролцсон ч баруун твийн гүрнүүд үүнийг эсэргүүцсэн бөгөөд үүний зэрэгцээ гадаадын элчин сайдууд хааныг биеэр онцлохыг шаарджээ. Ингээд хааныг оншилсан Францын эмч хааны судасны зохилт хэвийн бөгөөд ямар ч өвчин тусаагүй байна гэж албан ёсоор мэдэгдэв. Үүнд хэлгэлсэн Циши хатан Ихэтан босгогчдыг түрхэж дэлхийн 8 хүчрхэг гүрний эсрэг дайн зарлав. Гэвч 8 гүрний холбоотон цэргүүд Бээжин хотыг эзэлж Юанмин Юан ордныг бүр мөсөн шатааж орхив. Цишигийн төрүүд довтлсон стратеги бүр мөсөн бүтлгүүцсэн юм. Циши хатан Бадравуулт төр хааныг дагуулна жирийн энгийн хувцс өмсөд Бээжингээс зүгтсэн бөгөөд замдаа уух усгүйгээр 2 өдөр үлсэж дөрвж явахдаа туйлдж ядарсан Циши Бээжинд үлдсэн Икванд өөрийн амь нас аюулгүй байдлыг хангаж байвал гадаадынхны ямар ч шаардлагыг зөвшөөр хэмээн тушаажээ. Үүний улмаас 1901 онд дахин нэг тэгш бус шинжиллийн гэрээ буюу Бээжингийн протокол байгуулав. Агуулга нь асар их дайны нөхөн төлбөр бөгөөд Бээжинд гадаадын цэрэг байрлахыг зөвшөөрөх зэрэг 12 зүйл бүхий тэгш бус гэрээ байлаа. Ийхүү Чин улс хагас колон орны хэмжээнд очиход Циши хатан ухаан орсон үгэлтэй өөрчлөлт хийхин амлаж шин засаглалын эхлэлийг зарлан шин бодлогыг тунхаглав. Үүний гол зорилго нь баруун твийнхнээс суралцах явдал байлаа. Бээжинд буцаж ирснийхээ дараа Циши өмнөх дээрэнгүй зангаа орхиж найр наадамхийн барууны элчин сайд нарын эхнэрүүдийг урьж дайлахын зэрэгцээ өөрийн тансаглах шунлаа дахин тесэргэв. Жишээлбэл нэг ширээн идэхэд зориулагдсан бол нөгөө ширээн зөвхөн харахт төсөөлөхөд зориулагдсан байх жишээ нь. Энэ мэт Цишигийн тансаглал үнэндээ түүний нэгэн удаагийн хоолнд 128 төрлийн зоог барьдаг байсан бөгөөд үүний зардал нь 3 кг цэвэр мөнгөтэй тэнцэв. Тухайн үеийн 3 кг мөнгөөр 50000 кг будаа худалдаж авах болох байсан бөгөөд энэ нь 100000 тариалчин нэг өдөр идэх хоол байжээ. Мөн тэрээр нэг хоолоо 3-аас илүү идэж үзээгүй бөгөөд гахаа мах зэрэг тослог хоолнд ухаан алддаг байсан гэдэг. Алтаар бүрдсэн торгон хувцас нь тоолж баршгүй олон байв. Хувцас нь л гэхэд 3000 гаруй хайрцаг давж байсан бөгөөд өдөрт хэд хэдэн удаа хувцасаа сольж өмсдөг байж. Үүнээс гадна түүний ааш зам маш хэрцгий байсан тул төшмөд шивгч түүний дэргэд ганц үгч зөв хэлж зөрхилдөггүй байв. Циши ус унах өвчтэй байсан тул үсээ янзлуулахдаа онцгой анхаардаг байв. Хэрэг үсийг нь самнаж байхдаа ганцхан ширхэг ус унагвал тухайн шивгчнийг тэр даруй цаазаар авдаг байлаа. Тиймээс шивгчэд зориуд өргөн ханцуутай хувцас өмсөж үсийг нь самдаг байв. Ханцуу өргөн байвал унсан үс нь ханцуун дотор орчихдог тул Циши анзаардаггүй байж. Хүн түүний дэргэд ханиалгах эсвэл алдаа гаргасан тайган шивгчтэй хүний өвтгөн хүчээр идүүлдэг маш бүдүүлэг ичгүүргүй зантай байв. Бүхүүл ихийн сүү уух үйлдэл нь ч үргэлжилсээр байв. Хөхүүл ихчүүд усанд орсныхоо дараа зөвхөн хөхөө гаргаж бусад биеэ улаан давуугаар ороон хэвтэж буй Цишигийн өмнө өвдөг сөгдөн сүгэ хөхүүлэх ёстой байв. Энэ нь Циши өөрийнхөө нэр хүндийг унгах дургүй байсантай холбоотой байв. Бүр тэрээр Ихуаян ордондоо утас тавихаас татгалзаж байв. Шалтгаан нь гэвэл утасны цаана байгаа хүн хэвтэж байгаад ярьж байна уу эсвэл өвдөг сөгдөн хүндэтгэл үзүүлж байна уу гэдгийг мэдэх боломжгүй гэсэн үндслэлтэй байлаа. Циши хатан эрх мэдэл хоолны шунлаас гадна
бэлгийн дур хүсэл нь дэмтсэн тул шүн бүр тусгай юм уудаг байв. Хятад даяараа залуу эрчүүдийг нууцаар цуглуулж бэлгийн харьцаанд ордог байжээ. Цэшигийн унтлагын өрөөнд орсон залуус шүн дуустны зараа бүгд алагддаг байв. Шалтгаан нь харилцаанд орсон гэх нууцыг үүр дарахын тулд байлаа. Ийхүү цэшигийн нэг шөнийн цэнгэлийн золиос болж амь насаа алдсан залууш маш олон байв. Энэхүү цуу яриа тарахад залуус цэшигийн хараанд өртөхийн тулд төшөмтөд асар их хахуул өгдөг байжээ. Тэрээр өдөр бүр тослог хоол тэр дундаа нугасны махыг маш их таашааж иддэг байсан ба цэший ходоод нөхөөж шархлан хоолны шингэж мууцнаас болж цусан суулга өвчнөөр шаналх болсон байдаг. Дээрээс нь өдөр бүр найр наадам хийж хэтрүүлж эзснээс болж өвчнө нь улам хүндэрчээ. Эцэст нь 1908 оны 11 сарын 15-нд буюу 74 наснда нас эцэслэв. Хамгийн сонирхолтой нь тэрээр үхлийн ирмэгт ирсэн ч эрх мэдлээ тавиагүй юм. Өөрийнхөө хоногийн тоог үзснийг мэдсэн даруйда хорионд байсан Бадруултэр хааныг хүнслэлээр хордуулж алж өөрийн зэөхүү болох Пүүийг хаан ширээнд яаран суулгав. Тэгээд тэрээр дахиж над шиг эмэгтэй хүн төрийн хэрэгт бүү оролцох гэсэн гэрээслийг үлдээгээд Бадруултэр хааныг нас барсны яг маргааш нь нүд анив. Бяцхан Пүү ердөө 3 настайдаа хаан ширээнд сууж Чин улсын сүүлчийн хаан Сянгтун болон түүхэнд үлдсэн билээ. За би энэхүү түүхээр дамжуулан нэгэн санааг та бүхэндээ хүргэхийг зорьсон байгаа. За тэр маань юу гэхээр өнөөдөр манай нийгэмд олон ирээдүйн төлөвлөгөөгүй зөвхөн бусдад гоё харагдахын төлөө эсвэл төр зүрийн тансаглалын төлөө мөнгийг маш замбраагүй өрснөөс болоод санхүүгийн хямралд орж байгаа байдал анзаарэгддэг. За бүр эсэргээрээ тэдгээр хүмүүс маань юу гэж ярьдаг вэ гэхээр тооцоотой амьдардаг хүмүүсийг нарийн харамч гэж дуудах, ялгарлан гадуурхах гэдэг юм шиг ийм өнгө эсвэртэл харагдаад байгаа надад тийм тухгүй байдал төрүүлдэг байсан л да. Улс орнигчдэр, хувь хүнийгчдэр алсын хараагүй өргөө зардал за дээрээс нь шунал гих мэт зүйлүүд мөхөл рүү хөдөлтгийг энэ түүхээс харсан болов уу гэж бодож байна. За тэгээд цэшээ хатан өнөөдрийн тансаглалынхаа төлөө маргаашийн ирээдүйг золиослсон бол за манай өвгдээс хамгийн харахгүй цаг үед ч нэгдэж ухаалаг байж чадсанаар өнөөдрийн тусгаар тогтнолыг бидэнд авчирсан. За тийм болохоор бид өнгөрсөн үеийг одоо өнгөрснөөр нь өнгөрдөх биш ирээдүйд яаж ашиглаж болох вэ те ирээдүйг харах тал болгох ёстой шүү гэсэн санааг энэ үгээр хүргэж байгаа юм шүү. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай.